Манай улсад хуванцар цонх хаалганы стандарт 2007 оноос эхлэн мөрдөгдсөн төдийгүй герман технологиг нэвтрүүлэхийг заасан байдаг. Гэвч энэ стандарт зарим цонх хаалга үйлдвэрлэгчдэд мөрдөгдөхгүй байгааг мэрэгжлийн анализ шалгалтаар илрүүлсэн байна. Цонхтой холбоотой гомдол иргэдээс ихэрдэгч шийдвэрлэх арга зам төдийлөн хийгддэг байсан. Харин Монголын цонх үйлдвэрлэгчдийн холбооноос стандартыг мөрдүүлэн ажилуулах хүсэлтийг герман технологиг нэвтрүүлэхийг цонх үйлдвэрлэгчдэд хүргэсэн байна. Зөвхөн одоо импортоор оруулж ирж байгаа цонхны материалд үзлэг шалгалт хийсэн. Энэ шалгалтаар бол цонхны материал маань одоо гарал үүсэл тохирлын гэрчилгээгүй, импортоор оруулж байгаа бараа материал маань бас баталгаажуулалтанд хамрагдаад тохирлын гэрчилгээ авсан. Ингээд ингээд борлуулагдах ёстой. Одоо байлгын тухай хуулиа, хуулийн холбогдох зүйл заалт, цонхныхаа стандартуудыг бол ийм жүрцэн стандартын шаарлах ангахгүй бараа материал орж ирсэн ийм юу дүнэлт бол гарч байгаа. Нэг вакуум цонх үйлдвэрлэхэд талбайн хэмжээ материалаас шалтгаалж өөр өөр үнэтэй байна. Жишээлбэл таны арж байгаа энэ цонх 250-аас 350 мянган төгрөгийн үнэтэй. Төдийгүй дулаан алдагдлыг 30% бууруулсан эдлэгээний хувьд 5 жил ашиглах боломжтой юм байна. Ийм төрлийн цонхыг дотоодын 10 орчим үйлдвэр үйлдвэрлэж барилгын компаниудад нийлүүлж байгаа юм байна. Тэд түүхийдээ 100% хяттаас авдаг байсан бол одоо дотоодын 4 үйлдвэрээс авч эхэлсэн гэж байна. Дулааны хэмнэлттэй чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилгыг Монголын цонх үйлдвэрлэгчдийн холбоо тавьсан гэж байна. Дотоодын зах зээлд үндэсний үйлдвэрлэгчд бол зах зээлийг 100% хангах боломжтой. Зарим тохиолдолд яг сүүлийн жилүүдэд бол харьцангуй бага. Одоос нэг 3 жилийн өмнө, 4 жилийн өмнө бол бэлэн цонхыг импортоор оруулж ирэх. Гэтэл нөгөө бэлэн цонх нь өөрөө чанар стандартын шаардлага хангахгүй, хамгийн хамтхан за дээрээс нэгтгэл улсын 90 хотоос зөвж бор авчирдаг тийм ээ. Тэгээ өсөрдөг энэ асуудал бол нэлээд түгээмэлсэн. За манай холбоо болоод мэрэгжлийн анхны байгууллагууд болготолтын яам олон байгууллагатай хамтраад олон ажил хийснээр үрдүнд харьцангуй ер нь импортоор очиж байгаа бэлэн цонх ул хязгаарлагдчихж байгаа. За энийг илүү бүр хязгаарлах чиглэлээр галийн татрын нэмэгч чиглэлээр манай холбоо болготолтын яам ажил төрийн хамтаага хамтраад зөвшөөрлө төлөвлөд ажиллаад явж байна. Цонх бол одоо нэг үе бодвол чанарын их өндөр түвшинд гарцсан. Сүүлийн шинэ технологи, нано технологи олон улсын чанар стандартыг мөрдөг болсон. Үүнийгээ дагаад эрэлтэд дагаад нийлүүлэлтэд дагаад чанар дарамт анхаарал тавьдаг болсон. Тийм учраас чанартай цонх оруулах хэрэгт бол чанартай өвөлдөр хэрэгтэй, өөр үндэсний өвөлдөрлөгч хэрэгтэй, өөрсний брэнд хэрэгтэй. Өнгөрсөн онд мэрэгжлийнхэн нийслэлийн хамгийн хүйтэн гэгддэг 9 цэгт туршилт хийж судалгаа явуулжээ. Судалгаагаар нэг хүндийтэй 2 давхар шилтэй вакуум цонхнууд байх ёстой хэмжээнээс 2 дахин илүү дулаан алдаж байгааг тогтоосон байна. Тиймээс цонх үйлдвэрлэгчдийг 3 давхар шилтэй болох шаардлагыг тавьжээ.